Bad Angel. Гнетмийн уран сайхны кино. 8-р сарын 23-наас бүх кино театруудаа. Яа. Та хоцсоо сань. Онч шимээр авахсан. Тэр нэг улаан дээлийн үнсэд тэр нэг гур өвчцээ. За урдлаа. За энэ одоо одоо. Хаг хаг. Энэ чинь. Үгүй. Замаар. Эй чин одоо хэм бэ? Ой. Мо согтуу их хэрэгчээ алдаа минь сонс. Би бол MC Алтан Сүх. Чиний дуусан дуу надад үнэндээ таалагдахгүй. Зөө. Сонс. Тэгээд юу гэж? Гү чиний нэр ардын дуун дээр гардаг юм байна. Гү би муухай дуусан байна уу? Нусан чипуух юм байна. Хөөе. Чи зүгээр цааш нь сонс. За. Авладад окрастан сухан ажтаа явсан хоорон нако. Амрын дуусан нагермага. За, энийгээ тайлбарлаад хамаа. За, би энэ дууг одоо жоохон орчин үеийн болгож дуулсан. Гэхдээ рэпер та нар болохоор хөх бөгс, хүүхэн шуухан машин ус төр дуулаад, бид нар болохоор адуу мал аавэж, аргал чулуу бор аяг дуулах ёстой юм уу пицтаа минь? Хоо юм уу, гүлэг минь? Альгирма гэдэг чинь миний эхнэр. Чи зүгээр цааш нь сонс. Арван гур гур хоролдод байдаг. Энэ тохиолдол уу? А? Каламакс 13 гэж дуулаад байдаг үстэ. Би тэндээс санаа авсан томцсон гутал минь. Хөө чи ямар хоом бэнтивэ ха? Энэ юу вэ? Оо энэ миний бандажгүй энэ хааны явдаг байна. Чи наатам манад орхиод явсан байна. Энэ миний бандажтай жоохон төстөлийн би энэ бандаж шиг мэдхгүй чи нэг аваад яв. Пүүсний шивэр минь. Одоо чи сонс. Дууныхаа үйл явдлыг үргэлжлүүлсэн л байна. Өөр юу авах вэ? Энэ бол цэвэр уран төсөөлөл. Йоо ч юм уу? Яах гээд байна вэ? Чи надад тоглоод байна уу? Чи надад наадад байна уу? Би одоо чамайг зүгээр гарах гацуу болгоно мэдөө. Хаач. Эн чи. Эн миний ихнэр. Эн миний ихнэрийн нуруу. Айди ихнэр. Оо. Сонин л давхцал байна. Би мэдхгүй бургасны мөчр минь. Чи одоо яв. Би чамайг. Хатан шүү. Би чам зориулж нэг сингл гаргасан. Одоо чам зориулаад хідүү хилчи. Сатха юу лээ? Эцгөө орно очоод ихнэрийн шаажил өгдөг иймэрхүү ирээ оронцгой таасайгүй байж л өгдөг. Ийм асуудал дээр хизээж битээ бууж үг хүлэн зөвшөөрч чадахгүй бол нохондын сумны зоож үг. Ойлгосноо хамаа. Гохон дар гошног маа. Тинэг пистава. Bad Angel. Гнетмийн уран сайхны кино. 8-р сарын 23-наас бүх кино театруудаа.